Зарина би маш чухал үйл хэрэгтэй явна. Энэ үчиг засагна энд хөргөчих хэрэгтэй байна. Тас намайг авсан гэж мэдсэн. Миний араас хөөж байгаа. Би тэднийг чулуу хөлгөж буруу замаар оруулъя. Энэ бичгийг тэдэнд алдаж яасан ч болохгүй. Чи засагнаны тухай мэдэн үстэй. Тийм ээ. Ард олныхоо төлөө явж байгаа энэ үйл хэрэгт бид хоёрын хий хийний мэн амнаас сүтэх эрсдэлтэй юм шүү. Ойлгов уу? Ээ бурхан минь дарь уцара чи юу ярьж байна? Заа болохоо хэллээ. Дарь уцар минь түргэн яв. Би хүүгээ аваад явах уу яах вэ? Аваад явлгүй яах уу? За сай яваараа да. Дарьватар гэдэг чинь энэ шүү дээ. Үүнийг одоохон таньдгуу та. Засаг нарынд явуулсан бичиг хаана байна? Хойлыг илтсэн улсын байцаагч хүн хизээч дайсанда бичгээ алдаж үзээгүй. Би тэр бичгийг устгасан. Аа, тийм үү? Байну? Гүй яачих ба? Байну? Болон 8 хэрийн настай бүстэй бүгдэн дагуулсан 25 орчим насны бүсгүй хүнд тэр бичиг шилжсэн мэдэ бай. Юу? 7-800 зэрэг бүслэдэй. Та нарыг үгүй 7-8 хэрийн настай бүстэй хүгтэн дагуулсан. Огтуулдахгүй байна. Ямар эмэгтэй гинэ? Ирина орос хүүхэн юм биз дээ? Монголоо сайхан хүүхэн бүгдийг бариад байх хэрэг үү? Энд чи харин зугаатай хэрэг байна да. Ташаал ясаар гүйцэтгэй. Хаанаас ярьж байна? Гэтгэр бүм шатаваас ярьж байгаа бол та. Хэн ярьж байгаа нь дуудахгүй. За явъя. Эцэгтэй хад байна. Эдний нэг үйсгэй. Тэгэхээр мөнгө ямар ч нууц бичиг байгаа юм бэлээ? Энэ хоёрыг аваад яв. Нэтлээ.
Эн тэрэми олж ирнэв. Түүнд дээд зэргийн шагнал олгон. Та хоёр хоёулаа яв. Харин тэрэмийг заавал олж ирэх хэрэгтэй шүү. Гүйлдэг. Яа. Чи би хитээч мартаг. Үгүй үгүй гүрт хамж юм. Та сайн яваарай. Баярлалаа. Оо та бас бас. Сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. Өгөнөр хэмлээ. Удаг. Сайн хүн болсон ба. Манай хүн танд энэ бичгийг заавал авчиж өгөрэй гэж хэлсэн. Төрийн албаа хичээн ёс зүйн тухай хуулийг тунхаглан зарлаж, өргөсөн дангартаа өрнөж байж, ард түмэндээ чин сэтгэлээсээ өвчилж, төрийн албаны нэр хүндийг эрхэмлэн, хууль ёс шударга ёсыг дээдлэн сахиж, авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид ажиллахыг нийт албаа хичээндээ уриалж байна. За чи минь энэ бичгийг засгийн ноёнд хөөж хэрэгтэй боллоо. Дайс намайг хөөж авах мэдсэн. Одоо би тэднийг чулуу хөлгий. Аачийн Сухатрын хомидны үстэй Сухатрын засаг даах гэдэг. Эртээ хэдэл тэр. Ирч хүчтэй. А болж байна болж байна. Наас нь ч шинээд үзээ. Ачхад За одоо гээд. Аа, засаг ноёнд явуулсан бичиг хаана?